Гэхдээ тэр үед нэр гоё их юм байсан дээ. Авчмаар их юм байсан шүү. За, тэр бол яг funny нарийн байсан шүү. Би бол тэр байгаа юмнууд авъя гэсэн юмдаа бүгдээр ингэ аваагүй. За, тийм байна. За, ингээд болчлоо. Миний цүнх. Видеоныхоо хоёр дахь хэсгийг хийхийн тулд Мишель хэрэгтэй. За, Мишель хаана бол? Мишелийг хамтдаа харъя. За. За, харцгаая. За, тийм барьж байна. Сайн уу, Мишель ээ? Орчих уу? За. За, Мишель зууж байна. Хоёулаа дээр цүнхний тухай нэг видео хийсэн дээ. Хийсэн дээ. Тэгээд тэрний маань үргэлжлэл одоо яг тэр чинь бол бас жоохон funny байх талаас хоёулаа хийсэн тий. Одоо л яг жинхнээс би хоёр дахь видеон дээрээ чиний цүнхэнд яг юу байгааг. Одоо юу? Тий, чиний цүнхэнд яг юу байгааг одоо тэнд биш тий. Үзэх хэрэгтэй байна. Болох юм уу? За, одоо тэгээ тэгээ. <laughs> За, тэгэхийн тулд чи юм юуг авчих. За, ингэж зүүчих үү? За, тэгээд наа. За, 1 2 9 сууч байна. За. Одоо яах вэ? За, ер нь бол энд Мишелийн зүг байна. Энэ Чиний зүг мүнтэй. Мөө. За, одоо шууд зүгээр энэ дээр ярих гараа. Энэ сая миний зүгнээс гарч ирсэн шүү. Юутай. За, наа чи юу? Энэ YOLO-гийн аяга байна. Тэгээд цай. Угаасаа мэдээ бичих болохоор цай гаргаад бичдэг байхгүй. Тэгээ энэ бас зүгнээс гарч ирсэн. Чихэвч. Сайн мэдээ орчих ирсэн байна. Тэг тэг. За. За. За, онгойлгоё за юу. Гайгүй их юм авч яв. За, энэ гарын тос энэ. Энэ нөгөө миний гар бүр ойрд аймар хуурайшаад байгаа. Тэгээд энийг авч явчихна. Ээжээс өглөө авсан юм уу? Энэ үсний одоо энийг зүүж үзлээ. Ингээд хүчтэй. За, энэ шилний сав байна. Би шилээ одоо ингээд аваад хийчихнэ. Яг гарах болохоор хийждэг байхгүй. За, энэ сам байна. За, тэгээ ажилдаа болохоор ер нь бол дандаа юм ааруул үзэм үзэм аваа явчихдаг юм аа. Гайгүй юу <laughs> мэдэхгүй. За, энд нэг цай байна. Өглөө хүү гэсэн надаа. За, нэг гурван үзэг байна уу? Ямар үзэг вэ? Гурван үзэг фломастер байна. За, эмэгтэй хүн угаасаа хүн болгонд энэ цэнэглэгч байдаг байх тий. За, энэ рил гэсэн чинь бүр аймар хэцүү. За, энэ хавчаар байна. Арай хэцүү. За, За, энэ өдөржингөө яг юм чи будгаа бол авч явдаг. Дотор тал нь бол ер нь бол нэг иймэрхүү байна даа. Нэг бол өдөр бол авч явд юм уу? За, энэ чи энэ дуусгаж байгаа натурээс л бидэг байна. Уул нь тэр видеон дээр айгуу гоё бүтэн бүтэн байсан шүү дээ. Угаасаа бол жинхэнэ амьдрал дээр бүтэн байдаггүй л байхгүй юу. За, толь байна. Толь. Энэ YOLO-гийн төлөвлөгөө гаргадаг дэвтэр ах шиг байна. Энэ дажуу дэвтэр. Саяхан сүүлд нээсэн. Гэрийн түлхүүр байна. Энэ нөгөө шил арчигч байна. А энд миний өглөө юм аваад авсан хариулт баримттай гаргах шиг байна. За, ингэ болцдоо. Болчлоо. Өөр юу Яг үнэндээ бол Мишелийн яг цүнхэнд бол тий. Ямар ч нөгөө хэтрүүлэггүй, тавилтгүй, зохиолгүйгээр тий. За, яг ийм юм байна. Гэхдээ тэр үед нэр гоё их юм байсан дээ. Авчмаар их юм байсан шүү. За, тэр бол яг funny нарийн байсан шүү. Би бол тэр байгаа юмнууд авъя гэсэн юмдаа бүгдээр ингэ аваагүй. За, тийм байна. За, ингээд болчлоо. Миний цүнх. Гараад ирсэн байна. Фантомын урд ирсэн байна. За, тэгээд энэ яг ямар хүмүүсээс цүнхэн дотор нь юу байгааг харахад хамтдаа харцгаая. За, хамгийн түрүүнд тэр хөтөр ч юм уу? Тэр. За, тийш очие. За, сайн байна уу? За, Яласыг юм сайтаас явж шүү. Тэгээд тийм, тэгээд цүнхэн доторхоо юу байгаагаа шалгуулах боломжтой юу? Боломжтой, боломжтой. За. За, эхний хүн маш амжилттайгаар зөвшөөрлөө. За, эрэгтэй хүний цүнх байна. Айгүй том цүнх байна. Ер нь хаанаас явж байгаа вэ? Би ер нь юунаас явж байгаа л да. 10 дугаар хорооллоос. Цүнхэндээ миний цүнхтэй байдаг үзсэн үү? Үзсэн. Тэгээ аймар сонин юм биш. За, тэгвэл эрэгтэй хүний цүнхэнд юу байгааг яг одоо бүр real харцгаая. За. Юу байх тий ингээд хувцас тэгээд одоо гутлын ачуул байгаа лээ. За, энэ гаргаж үзэх боломжтой юу? За, энэ ямар ч байсан жижиг гүрвч ах шиг байна. Энэ чинь паск гэдэг лөө. За, паск байна. Тэгээд энэ хувцас. Аа, хувцас байна тий. Тэр өөр юм байхгүй тий. Балиараа да. Байхгүй. Нээрээ өөрөө байхгүй мó? За, ингээд хоёр дахь хүнээс авах гэж байна. За, яалаа цэгийн сайтаас явж байгаа байхгүй юу? Тэгээ цүнхэн доторхоо одоо юу байгаагаа шалгуулах боломж байна уу? Шалгуулах юм уу? Харуулах боломж. Одоо зүгээр одоо хэвлэсэн юмнууд байгаа. Аха. За, ерөнхийдөө нэг ийм. За, харах уу. За, энэ болохоор та ингээ хичээлийн юмнууд явж байгаа. За, өөр юу байна? Тэгээд хоёр дэвтэр байгаа. Тэгээд нэг юм авч явдаггүй юм уу би? Эрэгтэй хүмүүс ер нь тэгэл цэнэглэгч авч явна. Аа, нойтон салфетка тэгэл болоо. Өөр ер нь ямар өөр төрлийн юм авч явдаг вэ? Өөр одоо яг тэр өдрөө яг төлөвлөж байгаа гарчдаг болохоор нэг аймар юм хүнд явж байгаа аймар дургүй байхгүй. Тэгэл карттайгаа яваал ингээл. За, одоо дараагийн хүнээс авах байна. За, энэ чинь нэг хүн сууж эндээс асуугаад авчих уу? За. Сайн байна уу? Сайн байна уу? Ялаа цэгийн сайтаас явж байгаа байхгүй юу? Тэгээд цүнхэн дотор одоо юу байгаагаа ер нь гаргаж ирээд харуулах боломж байгаа юу? Аха. За, тэгээд болох уу? Болно. За, тэгээд гаргаж ирээд танилцуулаа. За, тэгээ. Яна. Аймар их юм байгаа даа. За, хаанаас явж байгаа вэ? Оо, одоо сургуулиас гарч ирээд сууж байна тий. За. Бас Яаж? Тэгэхээр манай харж байна уу? Чойлктой хүмүүс ер нь чойлктой хүмүүс эсний авч явж байгаа. Нэг гол техник нь хийж байгаа. Ер нь байнга авч явдаг уу? Хааяадаа авч явдаг уу? Оо, хааяа нэг хэрэг болсон үед л ерөнхийдөө авч байгаа. Аа, за, баярлалаа. Зүгээр. За, өөр юу вэ? За, өөр за тэгээд кошелёк мэдээж эмэгтэй хүн болгоны цүнхэнд байж байгаа юм ба. Пенал. Ямар гоё пенал. Ардатар. Сайн байна уу? Сайн байна уу? Яла цэгийн сайтаас явж байгаа байхгүй юу? Тэгээд нэг видеонд ороод ирэх боломжтой байна уу? За, тэгээ. За, цүнхэн дотор юу байгааг шалгах чадах. Цүнхэн дотор. Аха. За, шууд. За, одоо эмэгтэй хүний цүнхэнд юу байдгийг одоо яг одоо дарах чинь. За, тэгээд юу байгааг нь бүгдээр энгийн хэлээ яваарай. За, онгоочлоо. За. За, ингээд гаргаж ирээд яриа. За, ийм палет байна. Энийг яг би өдөр тутамдаа ашигладаг. За, тэгээд хэдэн Choco Pie байна. Бүр гурав байгаа юм шиг надад нэг. Тэгээд авч чадсан шүү. За, хэдэн Choco Pie байна. За, тэгээд гутлаа мэдээж арчина. Цэвэрхэн гуталтай. Тэгээд камерын цэнэглэгч. Өнөөдөр нөгөө нэг хичээлээ тарчаад тарж юмаа сольчоод тэгээ нөгөө найзуудтайгаа зураг гарах гээд камераагаа гаргаад ирсэн байхгүй. Тэгээд нэг камера байна. Тэгээд pencil case, Пенал. Пенал тийм байна. За, ингээд цүнхэнд нь өөр зүйл байхгүй байна. Нэг иймэрхүү зүйлс байна. Тэгээ би та нарт хэлээвэ яг чихэр эмэгтэй хүний цүнхэнд заавал байдаг аа. Амттан байдаг аа, будаг байдаг аа, тий. Камер бол байна. За, маш их баярлалаа. Баяртай. За, одоо эмэгтэй хүнээс авна. Өө, энэ хичээс юм. Энэ хичээс байна. Сайн байна уу? Сайн байна уу? Яг л цэгийн сайтаас явж байгаа байхгүй юу? Тэгээд цүнхэн дотроо та яг одоо юу байгааг харуулах боломж байна уу? За, тэгээ. Заашгүй. За, тэгвэл харцгаая. За. Аа, ийм power bank. Аха. Аа, хичээлийн дөрвөн дэвтэр. Аа, тэгээд түрүүвч, бал, түлхүүр, аймар олон түлхүүр. Тэгэл бахан уруулын бутагнууд. Манай найз бид хоёрын зурагнууд. Аа, тэгэл өөр юм байхгүй юм байна дөө. Нэг тодруулагч.